энэ дээр бол зөв миний хувьд нэг тодорхой зүйл юу вэ гэхээр яг өмнөх одоо энэ туршлага ер нь бол төрийн ажлууд уламжлал шинжил бол багчаах шал та өмнө бол одоо 90 оноос өмнө 20 дугаар зуунд гэх юм уу одоо Монголын яг засгийн газрын туршлага ямар байсан бэ? Өмнө бол бас одоо сайдын зөвлөлийн гэж байсан, сайдын зөвлөлийн тэргүүлэгчд гээд одоогоор энэ үндсэн чиглэлийн яамдыг л тодорхойлчихсан юм шиг байна. Тэрийг тодруулж өгөхгүй юу? Өмнөх уламжлалаараа бол яг ямар яамдууд багч ирсэн бэ гэдэг энэ талаар тодорхой мэдээлэл авмаар байна. Хоёрд нь нэгэнт одоо энэ засгийн газрын бүтцийн асуулыг ярьж байгаа бол бид нөө 9 яамтай болё ингээд мөс ч юм 11 11 сэтрүүлэхгүйгээр тэрийн нэг мөс эндээ одоо заагаад тогтоод өгчвөл болохгүй юм уу? Тэгвэл одоо эн чинь нэг иж бүрэн үнэхээр нэг шийдвэр гарсан шиг ийм одоо асуудал чирэгдэх юм шүү гэдэг асуудал тавигдаад байгаа. За дээр нь энэ нэгэд яг тодорхой одоо засгийн газрын гишүүдийг их хурлын гишүүн давхар хийж болно гэдгийн цаана бол миний бодлоор бол зөвхөн ямар концепт байна гэхлээр одоо яг ерөнхий чиг үүрэг одоо тэр одоо энэ яамнаас л одоо бүх тэр тухайн чиглэлийн асуудлууд дээр ингээд заавал санал авдаг гэсэн талаас илүү ерөөсөө альж засгийн газарт хөндөшгүй заавал байх ёстой ийм яамда энд ялгаж өг энэ концепт багтж байна уу гэж би бол хараад байгаа юм л да. Тэгвэл хэрвээ тийм бол одоо шинэ ингээд юм бол нэг байгууллал нэг болоод байдаг түүхээрээ зайшгүй байх ёстой. Одоо яг өмнөх түүхээ харж байгаа юм бол одоо шинэ соёлын яам соёлын сайд бол баймир шүү. Яг энэ бол үнэхээр одоо яг л ерөнхий чиг үүргийн гэдэг шиг үнэхээр Монголын одоо нийгмийн бүхэл хүрээнд бол одоо өнөөдөр байх ёстой ийм салбар болчиход байна. Батлан хамгаалахын сайд баймир байгаа. Яг тэгвэл энэ бол улс орны батлан хамгаалах бодлого гэдэг бол өөрөө альч орнд өнөөдөр ерөнхий чиг үүргийн бодлого байгаа. Энд бол заавал одоо мэрэгжлийн хүн гэх ямар ч шаардлага байхгүй. Заавал цэргийн хүн болж ийж одоо батлан хамгаалахын сайд ч юм уу соёлын сайд хийх юм хийх асуудал байхгүй шүү дээ. Энэ бол үнэхээр парламентийн үүрэг рол энд бол одоо их гүнзгий өргөн үүрэгтэй байх хэрэгтэй. За дээр нь сүүлийн үед бид байгаль орчныг оруулаад байгаа. Энэ бол бас зөв байх. Өнөөдөр Монгол улсын эколог ийм сүрэлд орсон нөхцөл, энэ сүлжилтийн нөхцөл. Одоо энэ бол одоо энэ сайдын үүрэг функц бол үнэхээр одоо альч сайдынхаас илүү төвшөнд бол гарах юм зайлшгүй цаг үеийн шаардлага байх шиг. Тэгэхээр энэ асуудлуудыг нэг одоо өргөжүүлээд энэ тусгаж болохгүй юм уу? Ийм бодлогыг багтааж гэнэ үү гэдгийг хууль санаас чаас тодруулж байна. Хариулъя. За, гишүүн асуултанд хариулъя. За, үнэхээр Монголын төр бол энэ хуулийн шинжилэл юм хийхдээ бол өмнөх боломжтой юм аа бол харгалзах ёстой гэдэгтэй бил санал нэг байна. Тэгээ бидний зүгээс чсэн аливаа хуулинцдаг бас болох та тэр зарчмыг аль хор барьж ирсэн. Тэгээ өмнөх яамдын туршлаг өмнөх Монголын төв явжсэн юм дээр бас харсан зүйлүүд бас бий. А гэхдээ 1924 оны үндсэл, 40 оны үндсэл, 60 оны үндсэл бол 92 оны ардсан үндсэлээс зарчмын хувьд эрсдэлс өрөөдгийг бол таавал надаар хэлүүлдэг юм мэдэж байгаа учраас би олон зүйл хэлэх хэрэггүй баха. Тэгэхээр энэ хуулийн зөвлөлөө бас болох өдөр 92 оны ардсан үндсэлээс тэр зарчим үзэл санаа тэнд тусгагдсан байсан тэр эрх мэдлийн урлах зарчмын юмнуудыг гол чиглэлээр барьсан гэдэг хэлэн зүйтэй байх. За, хоёрдугаар та тань яриад байгаа яамдын тоог заах тухай асуудал бол ганцхан хуулиар шийдэгдэхгүй мэдээж энийг дагалдаад яам нэгдсэн байдлын тухайд өөрчлөлт хэрэгтэй. Энэ дээр бас нэлээд их судалгаа хэрэгтэй. Бид нар бол энэ дээр бол бас ажиллаад явж байгаа. Төсөл боловсруулад энэ дээр бас ажиллаад судалгаа хийгээд ингээд явж байгаа зүйлүүд бас бий гэдэг хэлхэн зүйтэй байх. За, гурав дахь дээр сайд усаа салбаруудыг нэмжлэх юм уу гэдэг дээр бол ер нь бол яг мэдээж хэрэг төрийн хэрэгжүүлж байгаа чиг үүрэг дотор чухал салбар гэж бас байж болохгүй л дээ. А гэхдээ энэ дотор бол яг үндсэн хууль өрөөнд байгаа засгийн газрын гүйцэтгэгч бүрэлэх доторх гүйцэтгэж буй үүрэг тэнд орж байгаа жин дарж байгаа байдал энэ дээрс нь бол юм харах юм бол энэ гурван сайд бол байх нь ямарсан ерөнхий сайд нэмгэний гурван сайд байх нь чухал юм байна л гэж хууль санаачийн зүгээс харсан. А мэдээж хэрэг тодорхой үндслүүдээр энэ тоог нэмэх шаардлага байх бол энэ бол цэвэр улсын хуралд бол энэ бүрэлэх нь байгаа л гэдэг хэлэх гэсэн юм а баярлалаа. За, гишүүд асуулт асуулт дууслаа. Үг хэлэх гишүүдийг бүртгэе.